Үнэт цаасны дансандаа мөнгө байршуулах заавар. Хаан банк аппликейшны гүйлгээ цэс рүү хандана. Гүйлгээний төрөл хэсгээс бусад банкны данс руу төрлийг сонгоно. Үүний дараагаар шилжүүлэх дансаа сонгоно. Хүлээн авагчийн дансны дугаар хэсэгт өөрийн үнэт цаасны дансны дугаарыг оруулна. Хүлээн авагч банк хэсгээс үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төвийг сонгоно. Санамжтай уншиж танилцаад үргэлжлүүлэх товч дараад хүлээн авагчийн нэр хэсэгт өөрийн нэрийг кирилл эсвэл латин үсгээр бүтэн бүрэн зөв оруулна. Үүний дараагаар гүйлгээний дүн хэсэгт хувьцаа худалдан авч буй нийт төлөх дүнг оруулна. Гүйлгээний утга хэсэгт үнэт цаасны компанийн өгсөн зааварчилгааны дагуух мэдээллийг оруулна. Гүйлгээний мэдээллээ баталгаажуулаад гүйлгээ хийх товчийг дараад гүйлгээний нууц үгэн оруулаад гүйлгээ хийх товчийг дарна.